дэгэ хин гэвлэгэс эрдэн олбордон уур хайча дэрдэн сэг бүтэ дэгэ. Арг дэлхийд үл давтагдах түүхийг хожмийн өдрүүдэд хүмүүний сэтгэл давтадан үлдэх ийм түүхийг хорбоо гин хуудсан монх хөлөн үлдээн. Сайн үзэгчдээ та бүхэнд ороо мэнд хүргэе. Эрдэнэ телевизийн уран бүтээлчдээс үзэгч та бүхэндээ зориулсан бэлтгэл хүргэж байгаа. Түүхийн эзэд нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хэлж байна. Тэгэхээр энэ удаагийн дугаарт оролцохоор бидний урилгыг бүлээн авч манай студиуд хүрэлцэн ирсэн гүнд зочныг үзэгч та бүхэндээ танилцуулъя. Эрдэнэ үйлдвэрийн анхдагч ахмадуудын нэг цэцэг маань гэж. Сайн байна уу та? Сайн байна. Сайхан цусж байна уу? Сайхан цусж байна. За, сонин сайхан юу вэ? Таны дөө. Та яг нь аль нутгийн хүн бай? Булган аймгийн сайхан сумын. Сайхан сумын. За, монголчуудын их бахархаж, их хүндэлж ярих дуртай тийм л нутаг байна тийм ээ. Айргаар нь, магадгүй аваргуудаар нь ярих дуртай тийм нутаг байна. Эрдэнэтэд хэдэн онд анх ирж ирсэн? Би 1900 манайх бол 1971 онд ирсэн ав мань. Тэг гэрээр 72 онд нүүж ирсэн байгаа. Би өөр болохоор 1974 онд 8 дугаар анги төгсөөд ирсэн. 8 дугаар анги булгандаа төгсөөд. Булгандаа төгсөөд. Барилгач болсон байгаа. Тий, Эрдэнэтийн анги анхны одоо барилга юм анз гэдэг газар шаурчингаар орж ажиллажсэн. 8 дугаар анги 16 настай. Тэгээд энд чинь ирээд барилгын ажилчин болоод шаварчин болоод тэгээд Эрдэнэт үйлдвэрээ Эрдэнэт хотод барилцаж эхэлсэн нь. Үйлдвэр барьсангүй үйлдвэр барьга орон сууцнууд барьж ирсэн. Хамгийн анхлаад 1-р 10 жил одоо орос 10 жил барьж эхэлж чад. Одоо Эрдэнэтийн анхдагч геологт ажилтдаг ажилчдын нэг 10-р хүүхдүүд дандаа 14 5 6-атай хүүхдүүд орос сургууль дээр анх ажилд орж. Орос багштай ажилд орж ирсэн. Альдин одоо орос сургуулийн одоо энэ манай хоёр байсан шүү дээ. Хамгийн анх нар чинь нөгөө 1-р микрод гэдэг орос сургууль. Одоогийн 4-р сургууль. Тийм, 4 гэдэг юм. Тэр сургууль дээр ажиллаж ирсэн байхгүй юу? Тэгэхээр тэр сургууль дээр ажиллаж эхлэхэд өөр ямар барилга байв энд? Энд одоо тэгэл тэр 1-р микрийн 1-с 6-р байр эхэлж баригдчихсэн. Тэгэл тэр юуны ардлын 17 16 жилийн нэг хөндлөн байшин баригдчихсэн. Тэгээд үйлдвэрийн ориент бол КПП1 гэж баригдсан. Тэрэн дээр хамгийн сүүлд ажиллаж байгаад би 78 онд яваасан. Одоо энэ үйлдвэрт ажиллах, ажилчид бэлтгэх, бэлтгэж эхэлсэн байхгүй. Тэгээд хойш нь курс сургалт явж эхэлсэн. Тэгээд сайн ажиллаж исэн хүмүүстээс явуулдаг гэсэн. Тэгээд тэрэнд орж би энэ баяжуулагчийн мэрэгчлэр сүүлд толбоцолсон ялмал их хатад. Ясна 8 сарын сургалтанд явж ирсэн баг. Тэгээ хөвлөн байчлагч болж ирсэн. Тэгээ 78 оноос үйлдвэртэй ажиллаад тэгэл одоо 34 жил ажиллаад төвтэй суусан баг. Барилга дээр бол би 4 жил ажилласан, улсад бол 38 жил ажилласан. Алмалек руу их олон залуучууд тухайн үед явж мэрэгжил дэвшүүлж ирсэн байт юм. Та яг явхад хэдүүлээ яв? Бид нэр 41 хоёрлаа явж ирсэн. Дандаа одоо яг л одоо байжвал фабрикийн термэс ахвалал тэгэл хөвөлн байжвалгч носоосны машинист тэгэл фабрикийн машинист тэгэл янз бүрийн мэрэгчлэр бүгд л тэгэл явж ирсэн. Орос хэл хэр мэддэг байв явхад? Орос хэл ер нь орсоотой байсан багаас байсан болохоор ерөнхийдөө гайг. Очоод бол тэгэл шууд хийж байсан. Тий ерөнхийдөө бүгд ер нь мэддэг байсан шүү хамаа тэгэл орос дээр л хичээл задаг л байсан шүү дээ. Орчуулагчтай л алд байл та. Тийм тийм. Орчуулагч нь өөрснөө мэдгүй юм хэлж яриад өгчин тэгэл. Сурдаг лээсэн. Анх удаа гадаад явж үзэж байгаа. Тийм. Ер нь явхад юу бодогдож байгаа юм гадаад. Айгүй гоё эсвэл дандаа залуучдсан зүгээр энэ нээлттэй төвхрэлтэй вагонт чинь зүгээр ямарч гоё яваа. Ста сайхан байсан шүү дээ. Тэрнээс өмнө ер нь вагонт сууж үзсэн байсан. Үзээгүй. Үзээгүй.
Ямар хүн сэтгэлд төрсөн? Их л гоё байсан. Ерөөсөл надад ер нь вагаан их таалагддаг аахгүй. Би ч бас одоо вагаанаар их явах дуртай. Их сайхан тавтай, их сайхан. Тэгээд тэхэд дандаа үеийн залуучууд явж ирсэн. Тэгээд нэг энэ ч хөөрөл мэдхгүй хэд хоног явж байгааг ч мэдхгүй нэг мэдхэд очсон, нэг мэдхэд ирсэлээсэн шүү дээ. Ер нь хэд хоног явдгийг? Юу бараг 6-7 хоног явчих. Нэг дундаа нэг пресат кин тэгэл явдал. 6-7 хоног. Тийм, тэгэж явдаг гэсэн. Тэгээд нэг мэдхэд л мэд очсон л. Нэг л бас бол арах чинь тэгээ нөгөө нэг байгаль талаа захаар их явдаг юм билээ шүү дээ. Тэгээл усал харагдаад байна. Тэгээл дахиад явж хатал дахиад харагд. Их л олон цаг явдаг байха гэж боддог шүү дээ. За ингээд анхудаа гадаад явах боллоо. За тэр цаг үед бол монголчууд гадаад руу тэтгэлэн их явдггүй байсан цаг. Тий. Ах дүү, аав ээж, найз нөхөд нь ер нь их хүндэтгэлтэй сайхнаар үдэж өгсөн үү? Тэгэлгүй яах вэ тий. Бөө юм болж байгаа чинь нөгөө явахгүй зүгээр ээж ам маань зэрэг баярлал, зэрэгсэж баярлал, хамгийн маань наа элдээл. Нөгөөний хитэ өрөвл авч явах гэдэг нөгөө нэг их өрөвл гаргахгүй бас. Тэгээ нууна энэ тентэг нууна айгаа. Энэтэл явчихсан шүү дээ. За тэгээд монгол хүнд тэр дундаа эмэгтэй хүнд бас нэг тийм эргэж эрэхтэй бэлэг сэлтний ажил байдаг. Оо зөндөө. 2-3 чандамтай тэгээл ерөөс баян баахан бэлэгтэй. Манай ээж ирэхэр зөв нөө бэлэг чинь тарааж өгч байгаа юм. Аяг их бэлэгтэй ирчихсэн шүү дээ. Та ам бүл хэдүүлээ вэ эцэг ихэс? Би ам бүл толуулаа. Та хэддэх нь вэ? Би 2 дах нь. 2 дах. За гадаад яваад ирсэн дүүнэр бүлтэйч л байна. Оо тэгэлгүй яах тийг өөрх юм. Бас л цог баярлаа. Тэгэж дэгдээл ихч гадаадаас ирсэн зүгээр гээл тэр чинь дэгдээл гүцгээгээд тэр авийн хүүхдүүдийг цуглуулад л ээж маань тэгэл нэг авчирсан юм тараагалт гэсэн. 9-р оноос өмнөх үеийн хүүхдүүд гадаадаас хэн нэгэн ах ихч хамаатан садан хол оройн хүн ирэхэд ихэд бахтайгаар ярьдаг нэгэн зүйл байлаа. Саюуз бох гэж. Яг байна. Та олон саюуз бохтой ирсэн. Аа тэгдсэн тэгсэн тэгэлгүй яхан одоо нэг бохол байсан. Хамгийн нэг уу яадаг хүн дөгдөг юм чинь тий. За тэгээд курсэнд төгсөөд ирлээ. Үйлдвэртэй ажилд орлоо. Хамгийн анх хаана очив? Манайхан ерөөс яг эхлээд баригдчихсан. Арийн нэг эхлэх байсан. Тэгээд бид нар ирээд корпус дээр ирээл улаан болонтой одоо нгийн улаан болонтой орол бүгдээрээ нөгөө сургалтантаа суун. Схемээ содлоо. Том том гэдэл схем судлаад толгой эргээл нөгөөс тэнаар хаана юу байгааг мэддэхгүй. Тэгсэн мөртлөө суралцаад л тэгэл нээлт болоод цех рүү орсон. Тэгээд асуул орс мэрэгжилтэнгүүд хүлээж аваад. Өө тэгсэн. А тухайн үед ажиллаж байсан ахмадууд анхдагчид ярьдیں۔ Яг л орсын нэг жижигэн тосгон шиг санагддаг байсан гэж. Оросд сураад ирсэн дахиад оростой хүрээд ирсэн үү? Тэгэлгүй хаан. Угаас би ч нөгөө хүүхд тахтал эрдэнтед ирсэн орсодтай байсан болохоор ер нь тэгэл ер нь орс стилттэй гэж ярьдаг байсан шүү дээ бидний ихэнх ер нь тиймэрхэн шүү дээ. Тэгэлсэн тийм. 70-аад оны сүүл 80-аад оны ихэнх үед эрдэнт үйлдвэр эрдэнт хотыг цогцлоон бүтээж яхад их бүтээн байгуулалт болж яхад булганаас булган аймгаас наашаа явж яхад зон даваа гэдэг дээр гараад ирэхэд тэнгэрт гэрэл цацрагдаг байсан гэж ярьдаг. Үнэн үү? Хэвээ хүүхдээс болохоор мэдхгүй зүгээр сургууль сураад байран сураад нааша гэрлүүгэл маш их л хэвээ машинаар янз бүрийн машинаар нааша бүгдээрээ суугаад хүрээд тэр нэргээл 66 гээд машинаар хүргээлгүй нэргээлгүйгэл эртгэл байсан. Тэгээд одоо хүүхдээс болохоор тэрийг сайн мэдхгүй. Өдөр шөнийн 3 ээлжинд ажиллаад л тэгээд маш олон гэрэл тавьж ажил шин ажилдаг байсан байлгүй. Тэгээд тэр гэрэлнэл дэжээ туяарч харагддаг байсан. Ястал тийм үнэн үнэн. Стандан ерөөс их тэглэгэн айгүй гоё сайхан шүүний манай эрдэнч. За тэгээд үйлдвэр шинээр хүлээлж аваад шинэ үйлдвэр рүү ороод бараг одоо та хэд бол анхны одоо хөвлөн байжуулагч байна уу? Тийм. Манайх ч одоо анхны хөвлөн байжуулагчд бүх л юмны ер нь анхдагч нар шүү дээ. Тэгээд дээрэс нь манай эсмэн ч одоо яг анхны терм яасан ажилуулсан байгаа. Манай нэг гавья тархиж байгаа. Тэгээ 90 пил. Тэгэл 5 гавьят та манай хэлж. Тэгээд мундаг хэлж. Гавья тархиж гэдэг нь одоогоос яг 20 жилийн өмнө Эрдэнэт үйлдвэр байгуулагдсны 20 жилийн агаар гавьят. Монгол улсын гавьят уурхайчин болж исэн ганцрангийн гэрэгч аа. Аа тийм. Тэгэлгүй яах вэ? Би тэр чинь нэг курс их тэгээд нэг курс их. Нэг курс тавьж ирж исэн. Нэг курс гэдэг нь баг нэг ангийнх юм. Тийм нэг ангийнх. Тэгээд дээрэс нь нэг эсмент айгаа олон жил ажилласан.
Тийм. Бас их сони юм байна. Зүгээр анхны яг тэр терм ажилуулсан хэсэг бригад юм байна тий. Өөр бусад бригадууд бол бас тэр үед одоо нөгөөх эсмэн таараагүй байж бас болох шүү дээ. Тийм, таараагүй. Тэгэхэд манайх яг таарсан байгаа. Тэр үед 12 сарын 14-нд яг манай эсмэн гарч таарсан. Та булганых болохоор яг анхных таарсан юм болов. Цаанаас л ер нь өдр хамгийн тэгж таарахгүй. Булганых нь сайхных нь анхдагчд гэж ярьдаг шүү. Тийм, бас тийм байж болох гэж зай. За, тэгэхэд мэдээжийн хэрэг их орон даяар анхаарн чагнаж их сүртэй сайхан үйл явдал болж иж лээ. Тухайн үеийн бүгд найрамдах Монгол Ард Улсын Ард их хурлын тэргүүлэгчдийн дарга нөхөр Юмжаагийн Цэдэн бал ирж Хановт арж олон хүн цуглаж тэр баяжуулах папраг дээр баярын арга хэмжээ болж исэн. Та тэр тухай бас нүдээр харсан хүний хувьд яриач. Энэстэ бол баяр болол тэргээр чинь бужигнаадл тэгээл машина тойрч гүгэл бид нар чинь бал даргаагаар гарчихсан. Надад бас ард уур төрнгөөгөл ороод яваа тэгээл ажлын утастал байсан л та. Тэгээл нөгөө гаднаас яг цуглаанд оролцож байгаа хүмүүс бол бас тустал та. Тэгэл. Дараа нь өөр бид нар ч баргаж харагдсан зөрөгтэй л тэгээл нэгэлт мэлт хийж байгааг энэ үзэгдэл бас маш гоё л. Бид нар ч доор анхны холлоош тэгээл баярлалаа. Тухайн үед Монголын үндэсний телевиз ороо 18 цагаас эхэлдэг байсан бол тэр өдөр трансляц хийнэ гэж ярьж шууд дамжуулж ирсэн санаж байна. Тийм, шууд дамжууллаа. За, анхны терм ажилуулсан тэр Кноф тарсан цаг үед ажиллаж байсан эсмэнийхэн 5 гавьяаттай. Тийм. Ер нь гавьяат хэсэг юм шүү танаа. Тийм, манай хэсэг ер нь их олон гавьяаттай. Натглан байж л байсан бол үндсэн цэв ер нь их олон үнэтэй тийм хамгийн гол ажлын нээдэг. Яг одоо ингээд манай Эрдэнэ түлхүүрийн ажилчид биш. За, магадгүй бүр Эрдэнэ төтийн иргэн биш хүн та бүхэн ярилцдагыг үзэж байгаа магад юм. Тэр яг та хийдэг ажлынхаа тухай нэг дэлгэрэнгүй сайхан ярьж өгөөч. Яг юу хийгээд яг яадаг юм? Яг одоо манайха бэлэн зэс молиудын бажмал гаргадаг цех байгаа. Тэгээ би бол цехэд 13 жил ажилласан. Тэгээ тэрнийхэн би молиудын гаргах хэсгээр их олон жил ажилласан. Их гоё штэ, цэнхэртэд гөө мөн гоё шо. Хэвээр зүгээр их гоё штэ, би тэр ажилд аюу дуртай байсан. Тэгээ би чинь 2000 яваа штэ. 1990 оноос би чинь юм оператор болсон юм байна. Тийм, оператор бол би 21 жил оператор гэдэг. Суусан байна. Сайхан цэнгэртэй харагддаг юм байна. Ямар үнэртэй байх вэ? Үнэр нь одоо яг нэг янз бүрийн иргэнт уруулжууд хэрэглэн шохоо, тэгэл сэрнэс натра ер нь бүхэл цоглуулагч мас тэгэл наалдуулдаг мас цаа тэгэл янз бүрийн иргэнт үнэртэг болохоор их үнэртэй. Өндрийн хувьд бол нэлээд тэгээ халаач нь тэгэхээр бүрээ нэлээд үнэртэй шүү. Тэгтэл тэр үнэр их сайхан. Өөр татна. Өөр татна. Айгуу хой. Баргалж нэг нэг ханаа тусдаа ороход бол тэгэл ерөөсөө ханаа зөвөрлөлтэй. Их сайхан байсан шүү дээ. Ажил дээр очив. Уламжлалт тэмдэг юм биш үү? Тийм, жаргалтай, нэг сайхан. Ажил дээр очихоор нэг гоё тэгэл яг л бэлэн бүтээгдэхүүн яг тэндээс гарч байсан гэж бодохоор одоо бүр улам гоё сайхан санагддаг шүү дээ. Мэдээж тэр үнэр бол танд сэтгэл дотн сайхан санагддаг баг. Танд тэр үнэр бас шингээд ороо ажил тараад юм уу? Элжнес буугаад ирэхэд хүүхдүүд чинь бас үнэртгэл байсан баг та. Үнэртлгүй яах вэ? Нэр цөөн хувцснаас байнгын үнэртэн тэгээд тэгтээ манай хүүхдэд ээж танаас тийм уухан үнэр тийм гэж үнэрч чинь гэж ерөөс ярьж байгаагүй шүү. Тэгээд айл хүүхдэд тэгдэглээсэн гэлтэгчсэн манай хүүхдүүд бол тэгж байгаагүй. Намаг бол ээж минь айгүй хүнд ажилтай шүү. Их унтуулж амрааж их ээж минь та сайн амар унт гэдлэрээс дуу чимээч гарахгүй манай хоёр том болт ихтгэлсэн. Таныг нөгөөх гадаадд сургуулаа курсээ төгсгөөд ирээд ажилдаа ороод ингээд байж хахад ээж аав нь ер нь хэрэг дэмжин талархаж байв. Оо айгүй баярлдгэс манай аав бол ялангуяа миний охистой сайхан үйлдвэрстэй том үйлдвэрстэй наар ажиллаж байна ста мундаг гэлста дараа нь манай нэг баг эрэгтэй дөрс манай аваайг байрсан ста миний хөөста сайн байна ста одоо сайхан үйлдвэр сайхан ажиллараа гэлтэгчээсэн тий их баярлж угаас аав мань зүтгэсэр гал эн тэрэл бид нарын ажил амьдралтай залгуулсан юм чи
өөрөө бүр өөрөө л ажиллаж байгаа юм шиг. Өөрөө нэг гоогт юм геологт ажиллаж байсан нэг канаа манаа авахал уулаар их явдаг. Тий, тэгээ би хүүхэд бид нар чинь цун тэгэл хичээлсэн. Амралтаар ирчихэл уулан дээр нөгөө машин дээр нь сууж гараал гүзэлсэн төвчдэл тэгэл явдагсэн. Тэгээ өөрөө их дуртай ч гэсэн тэгээ хүүхдүүдэд оролцсон болохоор би их баярлж байна шүү дээ. Аав ээжтэйгээ ер нь хэдэн нас хүртлэх хамт амьдрав? Оо би ч тэгэл 18 19 дэ тэгэл тустай гарсан. Тэгэл тэр хүртэл авчдаг л гэсэн. 18 19 дэ тустай гарлаа гэхдээ бодход магадгүй хамт ажиллаж байгаа хамт магадгүй сургуульд явсан дэр залуучуудтайгаа гэр бүл болж тээ. Гөө манай нөхөр чинь цэрэгт байсан. Цэрэгт нөгөө барилгын цэрэгт нөгөө барилга дээр цуг ажиллаж байгаа тэгэл танилцсан. Тэгээд тэндээс хоош гүрсэн мэргэжлээсэн шүү дээ бас. Тий, илүү урахад ажиллаж ирсэн. Засварчин болол тэгэл цог. Амтэрсэн тий. Та өөрөө хэдэн хүүхэдтэй? Би 3 хүүхэд. 3 хүүхэд. Хүүхдүүд нь одоо үйлдвэрт ажиллаж байна уу? Бага дунд хүү маань ажиллаж байна. Тэрэм машинист гэдэг. Тийм юм байна. Та бол Ахмад ажилчны хувьд тэр залуу терми машинчд ер нь юу захидаг байна? Манай хүүхд угаасаа нэг өөрөө би нам ажилтдаг байсан болохоор миний ажлыг мэддэг, өөрөө мэддэг, өөрөө бас их дуртай. Тэгээд их л дуртай ажилтдаг шүү дээ. Би өөрийн нь болохоор уг нь юуны механик инженер болсон юм аа миний хүү. Тэгээд одоо болохоор тэр машинист хийж байгаа. Тэгээд тэгээд нэг бэлдсэн хүүхд маань. Үлдвэртэй их орондоо бэлдсэн. Аа тийм үлдвэртэй бэлдсэн хүүхд нэг нь. Мэдээж энэ хэрэг үний лээж юм хаан зөв ажиллаараа сайн байгаараа оо тэглгүй яах вэ? Амт толонтойгоо эвтэй байгаараа гэдэг үг нь бол байнгын захин шүү дээ. Болгоомжтой ажиллаараа тэгэл сайн ажилтгийн шүү тэгэл байнгын захиал тэгэл. Амт толонтойгоо найрт эвтэй найртаа гэдэг нь тэрийг бол байнгын захилна та. Амт толонтойгоо байх юм мэдээжийн хэрэг их аз жаргалтай байдаг. Одоо танаа исмэнийх нь нөгөө гавьяат исмэнийх нь уулзаж байна. Уулзна. Бид нар ер нь байн уулзсан шүү. Манай исмэн ер нь их холбоотой. Тий их холбоотой. Байн л уулзна. Уулзаад л өнгөрсөн сайхан дурсамжийг эргэж сэргээ гэж. Сэргээн. Саяхан манайх чинь 13 онд үздэй бид нар чинь шархуу мастертэй шархуу дарга ирээд мастер эсвэл ийхэн хүмүүсийг цуглуулад уулзалт хийсэн байгаа. Шархуу мастер гэж Эрдэнэ төтийн дарга байсан гадангийн шархуу гэдэг нэр гэрчлэгдээ. Хийсэн байгаа. Тэгээд нэг үйлдвэрээрээ яваад энэ тийм хол ойроос хүмүүстэй цуглуулад нэг 20 хэдэн цуглуулсан. Танаа хэсгийнхэн 20 хэдүүлээ цуглуулад үйлдвэрлүүгээ очиход бөөнөр яг эсмэндэ гарах гэж байгаа юм шиг санагдсан. Их гоё штэ харин тий. Үйлдвэр дээр илүү урахаас эхлээд бид нар явсан үйлдвэрээр явсан. Баргалж ер нь олон жил ажилласан гэдэг илүү удахаар тэр очиж үзээгүйсэн билээ бид нар. Тэгээ очисан тэр их л хөөтэн сэрүүх өдрөөс нь тэгээ илүү зурмархан их гоё. Айгүй гоё хэлсэн шүү дээ. Тэгээд үнэхээр уул маань нэрээ дурдгаш олсон билээ шүү. Айгүй ямар ялла хөөхд байхад бид нар ороо тэр гараа явж байсан. Одоо харахад бол ер доош бол ерөөс ийхгүй мурцл хэлээ. Бүгд байхад орой дээр нь гарч гүзэлцгэн түүж гэдэж ийсэн тэр уулынхаа тухай таник жоохон дүрсэлж яриач. Би бол тэр уулаар нь харж байгаагүй учраас төсөөлөл алгалаа. Маш том уул исэн шүү дээ. Их том. Одоо наан гэх чинь нэг том орой дээр наан нэг тогоон уул гэдэг л хэдэ. Тогоон ууч гэлгүй байсан. Тэгээд тэр уулын наад бол бүр доогоор хормонд нь геологчд нөгөө канаа ухдаг. Тэгээд тэрний хажуугаар бас юу ийсэн болог юу оо аршин гэх юм уу тийм тэгээ тэрнээс амсч үзэхэд бол одоо бодоход аршин яг зис хамтагддаг гэсэн мэлээ тийм тэр ус энэ уугаар тэгээл гүзэлцгэн төвэд гөөм их том том гүзэлцгэн ургана тэгээд нөгөө 66 тэр том том машин очиж суугаад ажилтаа гардаг тэгээд дагаа гарч ин бид нар тэгээл тэрүүгээр шагналтаар буугаал буухт нэг юм буугаал хэрэгтэрдэг гэсэн тэр аршин одоо яг аль хавьд байна одоо бол одоо яг тэр нэг аа энэ одоо тэр нэг дулааны станцын нэг юу вэ штэ нэг аягдлал үн саядаг нэг нуур ит юм штэ наад за тий тэр тэрний дээд тавцаа да яг тэр тавцаал тэрний дээд тавцаал тий тэнд байсан да
тий. Яг нэг аршин одоо аршин гэх юм бол гэх юм уу? Тий тий гэж урсаж ирсэн. Тэгээ би бүр яг амсаж ирсэн. Яг тэр үедээ ч мэдгүй ямар ачаамт тийм байл бодож ирсэн. Тэгээ одоо бодох нь яг зис амтагдчихсан байхгүй. Тэгэхэд энэнгээр ер нь хөдөөгийн малчин айлууд их байсан. Зөвөндөө байсан шүү дээ. Ер нь малчид их байдаг байхгүй. Энэ урд уулан даваад яг энэ төөр бол байгаагүй. Энэ дээгүүр мэдгүй юм. Манах тосгонд ийсэн байхгүй. Тосгонд одоо тэр нэг жижиг байшингуудыг араад айлууд ийдэг. Тэгэхэд тэнд байсан байхгүй. Тэгтэл одоо малчид байсан л хаа. Манах ч малтай л байсан л та. Тэнд төвдөө мөртлөө манах антай малтай бүх мал авчир зүйтэнс л малтай л байсан. Болгоноос ингээд энэ талаасаа ирэхэд энэ уртлын бүрэн бүсдийн хөндөй ер нь хэрэг өвстэй хэрэг хурж шимтэй газар байв. Айгүй их өвстэй. Тэгвэл одоо Эрдэнэтэй уулын дээр гарахтлаа ерөөс маш их өвстэй л идэг гэсэн шүү дээ. Энэгээр чи ерөөс маш их явж исэн айгүй их өвс ураадаг л байсан юм. Одоо ерөөс урахгүй болсон баг. 70-аад оны ихэнх үед Эрдэнэтэд ирээд за тосгон одоогийн манай эрдэнэтчүүдийн ярддаг тосгонд төвөнд байрлаа төвлжээж тэнд айлууд нь байдаг байж захиргаа нь байдаг байж гэтэл өнөөдрийн энэ хөгжсөн өнөөдрийн энэ өндөрлөгт хүрсэн Эрдэнэт хотыг төсөөлж байгаа. Төсөөлөг яг маш гоё болсон шүү дээ. Маш гоё болж байгаа шүү дээ. Хамгийн сүүлд бол та тэр сургуулийн барилга дээр ажиллаж байсан юм уу? Аль барилга дээр ажилласан? Би яг үлдэрийн орёны нэг ТПБ 1 гэдэг нэг шавар бетон цутгадаг. Тийм газар ажиллаж байсан. Тэрийг барьж л байж л тий одоо. Тий барьж л байсан. Барилгач байсан чинь тэнд л ажиллаж байсан. Тэгэл тэндээсэл сайн ажилласан хүмүүстэй л явуулдаг гэсэн. Одоо ингээд гүрсд явах уу? Одоо ингээд өөрөө чинь сонгож ийн гэл тэгэл явуулгүй яах вэ? Зүгээр тартаа явж шүү. Тэгэл хөвлөн байжлагч гэдэг. Тэр чинь нэг палататор гэж хэлнэ. Палататор гэдгийг нь хэлж чадахгүй. Тэгээ одоо тэр мэргэж надаа юу юм болоо гэх тэр үедээ хөвөл мэжлэгч орчуулж байгаа ч юм байхгүй. Тэгээ балататор гээл ярьж байгаа. За ямар мэргэжл бол та. Гээл ямарсан л явна гоё гэж бодлоо. Орсоорнт орчих гэж юм чи гачин гоё байгаа гэж бодлоо. Ерөөсөө л нэг л дэврсэн дэврүү сэтгэлээр л яваад гэсэн шүү. Та бүхэн ярилцах цаг ер нь өндөрлөх төгсөж байгаа. Тэгэхээр та бас Эвтрүүлгийн төгсөхийн өмнө үзэгчдтэй эрдэнтчүүд, эрдэнт төлөвлөрийн уур хаачид бусдны ар гэрийнхэн тандаж сайхан бэлэгтэй сайхан үгийг хэлээч. За бид нар бол манай эрдэнтийнхэн болон хайрхнаа дагсан их азтай хүмүүс энэ цугларсан байгаа. Тийм учраас одоо эрдэнт хотоо, эрдэнт төлөвлөрөө бүхэл одоо Эрдэнэт хотооч гэсэн хайрлж тийм ээ. Одоо чин сэтгэлээс одоо хайрлаж за юм гэвэл хайрлаж хөндлөж хөндлөж хөгжүүлж хөгжүүлж тэгэл хайрлаж яваарай гэж хэлэх юм одоо тийм. За баярлалаа бидний урилгыг хүлээн авч манай студиуд хүрэлцэн ирээд бас өнөө цагийн Эрдэнэтийн гэдэг залуучуудын маань төдийлөн бас мэдхгүй сайхан сонин төгөөг зах цухаас нь бас ярьж өгсөн танд их талархаж байна. Танд болоод танай гэр бүлийнхэн төр хүүхдүүд ачтай нарт чинь бүгдээрээ нас жаргал сайн сайхныг хүсье. Та бүхний минь байгуулалтсан бүтээн бас болцсон Эрдэнэт өдөр маань өнөөдөр 40 насыг хүрчээ. Энэ бол төгөөг бүтээсэн та бүхний авьяа юм шүү гэж танд хэлэх бай. За баярлалаа. Бидний бэлдсэн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлж байна. Дараагийн дугаар хүртэл баярлалаа хүсгэжтэй. Эрдэн син эрдэн эрдэн туула дэлхийн дайдад Монголын нэрийг л зөөлөн мандуулсан их орны зүрх нь болсон Эрдэнэт үйлдвэрийн уур хайчдаа баярлалаа.